өдрүүдэд дугуйчдад хамгийн хэрэгтэй нэг зүйлийг сонгож аваад ирсэн юм. Иршгээр чинь жирэн тарих шиг. Толгоноос аюулсан хүн дээр хүчтэй харахад юм битүү юм шиг хэрнэ. Ишгээ яг нөгөө урдаас орох сэлхэн нуруу. Юунаас айгүй хөлөртэй хүчин каскны ерөөхдөө дид өнгөтэй олж. Ийм бүндий зай багтай энэ болохоор ирсэн гоё гүн хүндийн үттэй. Марсаа хултууттай. Янгууд агаар ордог хэсгүүдээр шууд агаар нь завсраар нь ингээ орчхоор. Ингээд томч байгаа юм байна. Зүгээр юм. За. Энийг үнэхээр байна. Басээс. Одоо би дандаа нүе эсүүдээр уншиж үзүүлээ. Тэрчнэ. Ер нь жоохон бамтай болдог шүү. Тийм ээ. Яаж вэ? Одоо энэ толгойн чинь ингээ хоёр тал ингээ тулж ивэл таахгүй байх гэсэн үг байхгүй юу? Ингээ аль нэг талаараа ингээ тулаад байвал удаан дугуй анхаар тэр хэсгээр чилээд өвдөн гэсэн үг. Working task нь бол 5 манд гэсэн юм. Тэгээд тийм. Тэрийг функционал танакас ч бол юм санамжтай чинь дахиад нэг хоёр жил үсчих санаа шиг. Ямар ч юм нөгөө альцмаараа татгаа болчих. Тэгээд альцмаараа татгаа болснараа дараа өнгө загвараа хамаагүй. Каскнуудын аюул авах хэрэгтэй. Болтон аюул үнсээ болохоор агаар аюул сайн ороод дундуур манай хот хуучин каск болохоор яа хуудынхаа засаар юм өнгө болохоор хөлрөөд өсөн бүр нөөд томч байгаа юм цаацаад орож ирэх. Тийм. Миний баялаг талаа. Энэ юм шиг үзрээ. Одоо танаа гэр бол зүгээр байнга л дугаа үстэй. Машин унд юм уу? Машин. Бас. Нийтийн тээвэр доо гэсэн сонголттой. Орон нутгийн тээвэрхүүтэй хураалтын галт ирэх юм уу? Хар ойл нэг стач гэх юм шүү дээ. Энэ бол яг ингээд харахад бол юу вэ? Пропорцны хувьд бол яг зүг байна. Тийм харин тэрс тавцсан. Тэр юм нэг дотор нь юу орох болоо. Тэр жаа хэцүү. Жаахан зан харшгүй. Уг нь яг таарчин тий. Нууник байн хэрэгэлдэггүй цөнд болооны ажил хэрэгэлдэг бол. Яг ингээд тааруулаад өгөх юм тийм. Энэ каскны онцлог нь MIPS гэдэг нөгөө тархи хамгаалтын системтэй байгаа. Яг л дөрвөлт унсан үед нөгөө тархийг дөрвөлтөөс хамгаалаад ингээд жоохон хөдөлгөж өгдөг. Доторх байдлын сольж өгдөг. Тэнгүүд цохилт нэг шаринтай байсан. Цохилт шилждэг гэсэн. Тэгээд одоо би бичлэгэн дээр харуул энэ болохоор ингээд дотор ингээд иргэдэг. Ингээд хөдөлгөөнтэй байгаа. Тийм ээ. MIPS-ийн гол онцлог нь ингээд яг дөрвөлтийг ингээд шилжүүлдэг гэсэн үг байна. Тийм. Нэр тийш хас бүр хэтрийн ингээд арьсан байвал дөрвөлтөн шууд тархилаа. Тийм яг ингээд тэрийг ингээд гоё шилжүүлээд өнгөрч чам нөгөө доктор гэмтэл нь илүү бага болж байна. Тэгээд ийм тэмдэглэхэд MIPS. Энэ угаасаа хүүхдийн каст гэдэг том хүний каст. Том хүний хүүхд каст. Ийм юутай каст болохоор үнэ дээр ялгаатай. Арай өөр болчих. Одоо жишээ нь энэний энгийн хувьд бүр 255 байх ч юм MIPS-тэй болгонгод 360. Тэргээд яг нэг технологи авах. Оо энэ чинь бодлочлаа шүү дээ яг. Яг энэ арай бомган юм. Ер нь бас каска яг нэг хэмжээндээ тохируулаад аваад тухайн үед нь солиод байвал зүгээр.
Тэгэхгүй бол бас яг ингээд том каск өмсгөр чинь хүүхэд ч гэсэн өөрт нь жоохон хэрэгтэй юм байна. Нөгөө ингээд сул бас жин бас юм. жин юм. Чичгээр байх юм тий. Наад бол ч ажиллаж байгаа Чичгээр тий. Энэгээр үсээ гаргаж ирнэ. Болттой үсээ гаргах чинь. Тэгэхээр ерөөсөө Би бүр хүүхдэд авах. Сэндээ хүүхдээ үсээ богомсгсөн шүү дээ. Тийм. Одоо ерөөсөө тэг шаардлага байхгүй. Үс чинь энэ чинь ингээд овоороод байдсан шүү дээ, тий. Тэрнээс сэргийлээд ингэж гаргаж ирээд энэ морины дэлхийг өмсгөж ч гэсэн амархан. Шууд дооцсон үсээ энэгээр нь ингэж гаргаж ирээд ингээл хасаал гаргачихсан. Үсгүй болсон хань ийм алгаа болтго нь яаж байгаа юм болоо. Тэгээд энэ чинь ингээд бас өмсгөж байхдаа ингээд дагц ингээд бүрчиж байгаа болохоор ингээд бүрэн суудсан юм шиг мэдээ. Энэ арын дагцны овгор дээр нөгөө энэ чангалагч нь таарад тахаар жоохон тахгүй байдаг шүү дээ. Яг энэ доор таарахаар их гоё юм байна уу. Тийм. Энэ каснууд гэдэг юм хөдөлгөөн. Ингэж өнгөлөг хагас гоё юм тий. Энэ өстө том энэ ямар ирсэн мэрсэн бэ? Наач энэ наач ээл. Энэ яг доорыг нь талантаар гаруулсан юм байна. Наач ногоон байгаа. Тэгээд тэр улам шаран гоё шүү дээ. Яг хажууд баг. Энэ бод Тэр наач том байна. Энэ нас том байна тий. Ногоон гоё ногоон байна тий. Маш гоё. наач мал том харагдаж байна. Иймэрхүү нөгөө хөнгөн юм каскнууд 100 өсгөд байгаатай байдаг шүү дээ. Айвуулаа агарч өглөгчтэй 100 ер нь иймэрхүү каск. Наач юунууд дандаа ээж юм байна. Бас үгүй яа. Бүгд юм гэсэн. Энэ каскнууд ийм крюн гэдэг ийм систем суудаг. Тэгээд энэ одоо энэ чинь нэмэлтээр нэг төхөөрөмж суна гэсэн үг байхгүй. Тэгээд ганцаараа аялж байгаад ч мөн ослолт орлоо гэж бодоход уцныхан сүлжээг ашиглаад ойр дотны хүмүүст нь мэдээлэл өгдөг. Энэ системд. Энэ системийг суулгах боломжтой каск нь бол одоо энэ модроп байна. Нөгөө full face airdrop каск байна. Энэ тэгээд онгойлгож байгаад юу очтой. Онгойлгож байгаа нөгөө системийн ханаас нэг. Ийм та каскын хийдэн янз байна. Наач одоо наад загварч байна. Тэгээд тэр нэг full face-д байгаа шүү. Битүү загвар тийм. Битүү загварууд нь ер нь бол дугуун дээр биш те. Дугуун дээр болох энэ дагаар энэ дөрөв байгаа. Уусаа чараадаг. Спорттал руугаа гэсэн үг шүү дээ. Тэгээд нөгөө сорон байдаг шүү дээ тийм. Одоо энэ Нэг юмсэд үзчих. Миний толгой одоо наач ээл ярьсан. Зөв. Хөргөн нөхрөө орж байгаа юм шиг яваад орчих. Хоогшаа гэж. Энийг үгүй. Энэ болохоор сүүл гарсан юм хайдроп гэдэг загвар. Тэгээд юуны хувьд болохоор элдв нөгөө хамгаалтын төрөвнөх шиг мипс гэсэн систем байхгүй. Тэгээд энэ сарвчин дээшээ давшаа болдоггүй. Зөвхөн арай жоохон энгийн хөлбөр нь. Одоо арай жоохон нөгөө ахсан төвчний хөлбөр нь зүйлээ. Авдрич үзье. Үдийн чинь яаж гэх юм. Яа, хүнээс гарч байгаа юм шиг юм байна. Энэ болохоор нөгөө мипс гэдэг системтэй тийм. Тэгээд доторх нөгөө тархины хөдөлгөөн хайлттай крем гэдэг системээс авдаг. Тэгээд агаарж уулах сайтай нөгөө хүний дуу яриаг хаахгүй одоо битүү каск зүгээр чинь дуу яриа сонсогддоггүй шүү дээ. Тийм асуудал байхгүй. Яг чихний харалтай нүхтэй. Тэгээд орох гарах агаар урсгал сайтай. Тэгээд ийм иргэний хамгаалттай, иргэний зөөлөвчтэй. Нэр тойрон. Тэгээд яг одоо ослын үед энийг хуглах магадaltaй тий гэмтэх магадaltaй тэрнээс сэргийлсэн юм зөөлөвчтэй байдаг. Шууд ингээл хувц зэрэг харангуйтаа шууд би миний спортлоо орлоо. Оо хүчгүй доорлоо. Юуны чинь юм хүчгүй. Стогоо юм.
Тэгээд ингээ харахад айгу том авар хэмжээтэй мөртлөө хөнгөн тийм. Энэний жин нэг 980 грамтай нөгөө төрөний үздэг хайдроп гэж загварууд болохоор хил 100 грамм. Нөгөө арьсмалаас хамаарат хилээс хил 100 грамм. 이거는 잠잠래. 이거 쳐. Пойди принеси. Энэ болохоор мэрэгжлийн спортын тамирчдад зориулсан тийм. Тийм үү. Тэгэхээр нөгөө нэг өөр хэсэг юм аа. нөгөө Франц эдэр, Итали эдэрт болдог тэмцээнүүдэд оролцдог каскын тамирчид өмсдөг. Агаарын эсэргүүцэл хамгийн бага байдаг. Тийм зэрэг. Одоо энэ загварын дараагийн бас загвар гарсан. Энэ Мөвентор гэдэг загвар. Одоо дараагийнх нь болохоор Мөвентор 2.0. Нүдэнд юм ашиглээ тийм. Нөгөө нэг харийнхан ба Яг тэр кино харагдаад байгаа байхгүй. И миний ер нь энэ өмссөн зүтсэнтэй аягүй тохироод шүү дээ яхаа гэж. Минат чанар бүрхаа гэсэн юм. Тэр нь ярсан уу? Ямар вэ? Яг энэ шиг юм өчгөр бас нэг юм каск боллоо. Нэг үгүй. Нэг хамгийн юм хөх байхгүй юу? Хөхөө үлдэж бодоо. Игүнэгээ хуучин каск шиг хэлбэр загвартай. Багц руугаа хамгаалагдаад төрх юм шигсэн. Том үнэх бэд юм болов уу гэд хараадсан чи бэд юм биш. Надад томч нь уу? Вау. Чи бараг наадхын хосоор навчих юм биш үү? Энэ бичлэгийг би үзсэн. Би мэдсэн. Би ч үзсэн. Наа чинь ч хөөрхөн л юм байна. Зохимж хоёул байна тий. Энэ арай жиж. Энэ Энэ болохоор ийм юм ухтай байгаа. Энэ нарын юм шүү дээ. Тэцэн юм. Хараа. Нэг тур аваад Энэ юу хөөцрөн дотор юм байгаа юм. дотроо нөгөө ган том. түжээ. Гаднахын зүгээр жоохон нөгөө зөөлөвч юу тохиолдолтой. Шагаага гинжин нөгөө юу яг юм цогтоод тэрнэн зэрэгсэн. Хатантай юм зүйл байна. Энэ болохоор Наач болохоор яг шагаа мултархаас хамгаалсан. Тэгээд өөр юм тосоо юм тэгээд хасаад үдээстэй батлаа. шилхэндээ явчихсан. Ботын дотор Босон дотроо өмсөн. Яг аимс өмслөө энийг өмслөө үдээсээ үдлээ юугаараа татлаа. Тэгэл болчихсон. Олмоо татлаа. шааны амгалт хоёроо зай хамгаалт гэдэг юм. Энэ болохоор цогтолтоос хамгаалсан. Энэ бол догоо скутер тийм. Скутер чинь бас яг ингэ дээш өргөхөөр хойноос ир цогцдог байхгүй. Тэнгүүд энэ цогтолтоос хамгаалсан. Яг шагаан дээр. Хоёр шагаад ирээ. Яарч. Бас амс. Халууцгаа. Бас амсгалдаг тусгаад хэмлэгтэй. Амьсгал. Найс. Чаа. Гэтэ яаж унтгаа? Бэлээ таваа. Бэли байгаагүй болч балрах хэлсэн тий. Бүр тийм гайгүй юу? Өдгөрч байгаа учраас гайгүй тий. Өдтэй. Окей, өдгөрч байгаа юм чи. Үгүй. Боломжтой. Ингэж аа. Хүчтэй тулдаал. Бэлитэй тулдаал, тохиолчтой тулдаал. Яста мундаг юм аа нэр яаж ингэж хийж яана юм.
Шарганы амгалтай өнөөлөстэй зүгээр юм байна. Аюу туршлага. Ер нь болохоор шарганы амгалт хэрэгтэй. Тэгээ шагаад гэдэг юм хэлэхгүй. Шагаа юм. Дүгнэх бол ялцчихгүй юу болоо. Шагаа хэрэгтэй юм байна. Яа энэ хараагүй касктайгаа марттал явсан юм шиг. Юусе толгоон дээр юу ч авах юм шиг юм шиг. Яан зөв юм байна. Ийм тод өгтөө каск хэвчүүлсэн тэмээнээс тэмдэгтэй юм шүү тий. Зам дээр бол өстой хөндлөө явах нь шүү дээ. Би угаасаа та тарагдж байгаа гэх. Тэгэхээр нэр аяг өөртөө итгэл төрөөд гоё юм шүү. Өөрийгөө бүрэн хамгаалцсан гэсэн мэдрэмж төрөөд. Гоё юм тий. Шинэ юм зул боллоо. Каск сонгож авлаа. Ивэнэх дээрийн каск бол өмнөх каск маань бас нэлээд чанартай малгай байсан. Тэгээд өнгөрсөн жил бид нар энэ Абусын гооны цоож авч хэрэглэсэн. Цоож нь маш чанартай угаасаа. Хавар дулаараад ирэхээр цоож шиг хэрэгтэй юм байдаггүй. Дугууны хулгай маш ихсдэг. Тэгээд цоож маань бол одоо хүртэл бид нарын дугуйг бат найдвартай хамгаалж байгаа. Тэгээд дээрэс нь эднийх бас каск малгаанууд оруулж ирдэг гэдгийг мэдчих авсан байсан учраас яг энэ жил ингээ эгүнэ өвөл дуусаад ирсэн чинь каск малгай нь багцсан. Миний бас ингээд яг эгүнэтэй цуг авсан каск малгай байсан учраас бас яа эдлгээр нэлээд хуучраад ирсэн учраас эднийхээс малгай сонголоо дээр каск малгайг бол ерөнхийдөө нөгөө ингээд хямдхан дундаж үнэтэй гэл янз бүрээр сонгож авах боловч бид нар бол хүүхдүүдийнхээ аюулгүй байдлыг бодоод сүүлийн үед анх бол 2 охиндоо нэлээд хямдхан каск малгай авч өмсүүлж өгсөн. 1 жил гаруй болоод л эвдэрчдэг. Тэгээд хуучраад ингээд хөөсөнцөр нь маш муу болоод ирдэг. Эднэр болохоор илүү нарийн технологитой учраас өмсгөд ядчил ингээд хүүлрөх, мөлрөх, агаар сэлцээ, эргээд идэлгээ, унж дөргиж юмд зохиогдоход толгойг нь хамгаалах зэрэгээс нь үсэх юм бол яалтчгүй л ямар нэгэн нэр бүхий брендийн каск малгай хэрэглэх нь маш чухал юм а гэдгийг өөрсний биеэр мэдэрснээ зөвлөхөд Абус бол угаасаа одоо дэлхийд нэлээд өндөр чанартай дуурдаг. Тэгээд өөрөө бас дотроо маш олон нарийн технологитой байд юм байна. Бас тэр өрн жоохон өдөр тутамд гэж байгаа болохоор илүү онцгой өвмөц гэхээсээ илүү нэг хэрэглээнд илүү нийцтэй байх. Тэгээд хэрэглэхэд бас юуг байх. Хүмүүс бас нэх онцгой содон харагдаад байхааргүй ер нь жоохон дараахан юм сонгочлоо шүү. Эдний байрлал нь болохоор Хүнөө 22 хороол дотор Канад сургуулийн яг баруун талд бид юм байна. Joy Mongolia-гээд бас эднийх чинь нөгөө скутер оруулж ирдэг шүү дээ. За хойлоо хоёроо. За тэгээ каск малгай урдаасаа ардаасаа жоохон паспорттой бол тийм байвал бас их тохиромжтой байдаг юм арчилтай байгаа цэцруулагчтай юм лээ. Өвдөө бол тиймээс. За гараа ардгуутээ. Хурчин каскаас хэлээд Германы амттай Абус брендийг Абус өмсөд агараар үсээ.